За, програм суулгах заавар үгүй. Цаг хүртэлийн програмчлалын тайлбар дээр Stata SPSS ажиллана. За, Excel-ийг ажиллуулахаар, Excel-ийг ажиллуулахаар энэ гарч байна. Accept, next, next. Install. За, нэмжлээ суулгачихна гэсэн. За, ингээд програм нь чи суудсан харагдчихна. За, програм дээр за монгол хэлний тохиргоог нэрхий хийх талаар бас тайлбарлаж өгнө. Control panel руу орно. Control panel руу ороод change location гэдэг нь administrative руу ороод change system ишиг эндээс монгол гэдгийг сонгоод OK дараад, OK дараад ингээд талаар гарч. Ингээд компьютер чи restart хийсний дараа, дуусны дараа ингээд програм чи монгол хэлний тохиргоо хийгдсэн гэсэн. За, ингээд програм руу орж үзэх юм бол манай програм маань ажиллахад бэлэн болсон байна гэсэн.